Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын гишүүн эм бэлэгт нарын нийт 9 гишүүнээс 2017 оны 1-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглэсэн этгээдийг албадан эрэлжүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2017 оны 1-р сарын 10-ны өдрийн хуралдаанаараа хэрэгжлээ. Хууль санаачлагч одоо мөрдөгдөж буй хууль нь хууль эрхцэн хувьд зөрчилтөй оновчтой зохицуулагдаагүй асуудал цөөнгүү гарч иргэд үйлчлүүлэгчд болон эрүүл мэндийн байгууллагын ажилтны зүгээс олон тааны санал шүмжил ирж түүнтэй холбоотой нийгмийн бухимдал үүссэн үндслээр хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хурлаанаар дээрх хуулийн төслийг хэлцэх явцад гишүүд асуулт асууж хариулт авсан бөгөөд хуулийн төслийг байнгын хурлын хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Түүнчлэн байнгын хурлын хурлаанаар уг хуулийн төсөл болон засгийн газраас өргөн мэдүүлсэн согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглэсэн этгээдийг албадан эрэлжүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 4-р заасны дагуу нэгтгэн нэг төсөл болгон болох асуудлыг анхны хэлцүүлгийн шатанд шийдвэрлэхээр тогтсон болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглэсэн этгээдийг албадан эрэлжүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх талаарх хууль зүйн байнгын хурлын санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. 34 гишүүнд баярлалаа.